Орохоос өмнө like, share, subscribe. Би тэгэхдээ ерөөс амтуулахгүй нэг world хөгжсөн байгаа. Өнөөдөр тэрэн дээр нэг тоглож үзнэ. Байшин арай барай барьж дуусаагүй л байгаа тийм шинээр татсан Minecraft. Миний жоохон гацчихлаа. Тэгэхдээ орохоос өмнө like, share, subscribe хийгээрэй. Дараарай. За барьж байгаа. За тэр орсон. Одоо жоох хүлээе. And when you're ready, you can send them to the very top by rotating this crank, which then activates this chain and pulls them up. Here it is. Oh. Yep, that was worth it. Wow, that was actually really cool and satisfying. And it should be because I spent За одоо орж явах шиг юм даа. So that was a $20 luxury roller coaster versus the biggest one for $380. Okay, this next Lego set is so tiny that it fits in a single bag. За орчлоо. And this one is a small bulldozer that can be crafted by a limited edition, and with a tiny budget of only $3. Okay, on to this next Lego set, which is a really cool looking За тэр байна. За одоо унтчихъя. Би ер нь хэн дээр л тоглож байгаа. За хоёр creeper байна. Мама мама. What? Мама мама. За. Оп май май. Илүү шүү бранда. Дөнгөж зураг. За одоо майнд. За энэ миний агуу энэ. Энэ бол миний агуу, би энэ нөгөө зам гаргасан юм авсан юм аа. За эндээс цаашаа эхлээл ухаал явна даа. And in this box, there's over 6,000 Lego pieces. This Lego set is also so big that it only За одоо ингээл iron руу зүтгэн дээ. So if you're tiny, don't buy this set. This set is literally so big that inside the box there's 400 Lego. So after a few hours of building, I realized that I probably wouldn't be able to upload for a month. So then I pulled up to my neighbor's crib and I asked him to help me. За одоо гэрээл нэг юм барьж авъя даа. Шил мэлээ барья. За одоо шилэнд явна. За шил олоод За цаана нь модороо май. За одоо тэр энэ доор. За Creeper-ээс амжилттай зогтолоо. Илүү энэ да. Хөгжихээрээ. It's a tiny bulldozer that can fit exactly 300 Lego for $244.99. But now we're За нүүрс одоо болсон. Үгүй нүүрс гээ юу лээ. Оо, элс одоо болсон. Хангалттай. And it's also the most expensive set I got for this video because it cost me $5,000. Yep, I had to find a $1,000 set so this video could be clickbait. In this Lego set, you get a giant mountain with a door. За 20 32 хангалттай систем манайхаа. Тэр бичсэн. Хангалттай. Би махаа авахаа мартсан байна. Одоо хэсээ шатахыг хүлээнэ. Одоо штэ. Би ер нь яагаад ийшээ бүгдийг ингэж. Тэгэхээр хангалттай штэ. Ингээл би одоо энэ үрж явлаа тий. Оо, хог зардлаа та. За одоо энэ хоёр тэнэвчилж яваад агуу юм боллоо. За агуу бол хангалттай болчихлоо. Энэ агуу биш үү наа? Агуу юм уу? Би одоохондоо одоо нэг агуул энд нүүрс байна. Энэ бичлэгийг ихтэй 50 лайк хүрч иж хоёрдугаар цувралыг оруулах уугаа. Би тоглож байгаагаараа YouTube боловсруулж байгаа Mr Beast бүтээгчдийн мэргэжлийн дэлгүүр дотор орж. Олон болон амжилттай бичлэгийг хараад Энээр би улсын их дэлгүүрчлэн ганцаархнаа хүргэхэд тэр удаа. За одоо явъя. 32 22 нүүрс гэдэг чинь. За одоо энэ модонд явах юм байна да. Мод бараг дуусч байгаа.. юм бол хангалттай хаа. За, одоо энэгээр 856 доллартай байна. Тэгэхээр 68 000 энэ юу юм ticket за ямар ч гэсэн юм ticket микет дээр ийм одоо баян шиг ийм аккаунт байдаг. Би өнөөдөр одоо энэ аккаунтан дээр тоглоё. Одоо энэ дээр хараа Кунг панда явж байна. Кунг панда явж байна. За, ийм skin явж байна те. За, өөр юу вэ? Өөр танд дэлгэрийн баатар юу вэ те? Одоо өөр энэ гоё гоё skin байх шиг байна. За, одоогоос шилээ да. Юу татаагүй. Star за, энийг Мастер Йода skin. Йоо. Гэх За, энийг хараад 32. Өөр таньж мэддэг ямар нэгэн skin байна уу? Йоо, Attack on Titan. Levi. Йоо. Миний тоглодог тоглоомод яагаад тийм гоё skin үүд гаргаж болдоггүй юм бэ? За, өөр за Transformers-ууд орж ирсэн байгаа байна. Optimus Prime байна. За, энэ Optimus Prime мөн үү? Том болон гэдэг баатрыг Soundwave гэдэг энэ арай өөр болтой. Soundwave гэдэг Optimus Prime юм уу эсвэл хэн бэ? За, ингээд Megatron байна уу? Йоо, Jujutsu Kaisen Gojo. Gojo Satoru, Satoru Gojo. Йоо. За, ингээд Ямар баатар үзье та. Savage гэдэг баатар юм та. 50. Энэ дотор ингэж нэгт байна. За, 40 мод гэдэг чинь. Gojo олсон биднээс За, ингээд юу хийх гэж билээ? Ингээд Аа, аймар mage баатар гэдэг юм дээ. Тэгснээ аймар юуны skill яг хаалга гаргаад барьдیں үү те. За за, хэдүүлээ зүгээр Гожогоор тоглосон дээр баха. За, нэгэнт Гожо гоё санагдаж байгаа юм шиг. Тэгээ Гожогийн skin дээр нэг тоглоод За, энэ 32 он ингээд авчи. Түрүүнийх 60 баатар гэдэг Завер байсан шүү дээ. Завер. Йоо, шууд тоглолцсон. Йоо. За, энэ ямар баатарыг харъя. За, ингээд За, ер нь бол би болохоор Сатору Гожо. Йоо, та гурав болохоор за. Шууд авах юмыг би ямар мэдэхгүй зүгээр санал санал юм. Гээд юу вэ? За, ингээд за. За, өнөөдрийн бичлэг ингээд дууслаа. Ингээд дуусгая да. Баяртай. Дараагийн бичлэгийг 50 лайк хүргэж хийнэ. Like, share, subscribe.